За сайн бацгаа нөө энэ удаагийнхаа бичлэгээр SPSS програм дээр box plot graph-ийг хэрхэн байгуулах вэ? За тэгээд түүнийг Excel програм руу хуулаад хэрхэн edit хийх тухай авч үзье. За тэгэхээр график байгуулахын тулд graph, chart, builder гэсэн сонголтыг хийх ёстой байгаа. За өмнөх сонголтыг reset дараад арилгачээ. За надаа би одоо биеийн жинг гэдэг тий. За яг биеийн жинг гэсэн өсгчийг авчээ. Биеийн жинг гэсэн өсгчээрээ өсгчийн утгуудаар одоо box plot graph байгуулъя. Тэгэхийн тулд энэ dot-ийн gallery гэсэн хэсгээс box plot сонголтыг хийнэ. Тэгээ энэ ганц өсгчийн үед байгуулахын тулд тэгтээд энэ гурав дахь сонголтыг хийнэ. Тэгээд энийгээ чирээд иш нь оруулчих болно. За тэгээ биеийн жинг гэсэн өсгчээ энэ босоо тэнхлэгийн дагуу оруулаад өгчүн. За ингээд окей дарья. За тэгээд одоо би энэ гараад ирсэн үр дүнгээ нэг удаа хулганы одоо баруун тавчлуураа дараад копи. За дахиад копи баруун тавчлуураа дараад copy as Microsoft Office Graph гэсэн object гэсэн энэ сонголтыг хийнэ. За тэгээд надаа Office-ийн програм нэлттэй байх хэвээр. За би Excel нээсэн байна, Word, PowerPoint тайлнж байж болно. Дээшээгээ paste хийлээ. За тэгэнгүүт одоо энэ маань ингээд Office-ийн график болсон байгаа. Тэгээд би одоо энэ дээр одоо edit буюу засвар оруулж болно гэсэн үг. За би гарч байгааг нэрлэгчээ. За энэ нэг будагтай талбайг нь будаггүй болгочээ. За no field дараад. За энэ граф маань жоохон арай өргөн байгаа байгаа учраас би энэ сонголтыг хийгээд энэ 100%-ийг 200 болгочээ. За 300 болгочээ. За тэгээ графикныхаа хүрээг нэрлэгчээ. No outline. Тэгээ граф болгоод талтай хүрээг үү. Дээрэс нь grid line нэрлэгчээ. За энэ текстийг би үсгийн фонтын хариулуулгаад тэгээд хар өнгөтэй болгочээ. За ийм граф болж байна. За тэгэнгүүт одоо энэ граф маань одоо юу илэрхийлдэг юм бэ гэд ингээд харахаар дээдлийн энэ хөндлөн зураг асуулт хамгийн их утга байгаа. Доотлийн энэ зураас л хамгийн бага утга. Тэгэхээр би энэ курсораа очих юм бол ингээд хамгийн их утга нь 240 тий, хамгийн бага утга нь 240 паунд гэсэн үг шүү дээ. Хамгийн бага утга нь 100 паунд гэсэн. Тэгэхээр би энэ дээр курсораар сонгоод add data label гэх юм бол яг тоо утгыг ингээд харчиж болж байна. За энэ тоон утга маань юу илэрхийлэх вэ гэд тэгэхээр за түрүүн хэлсэнчлэн 240 гэдэг бол максимум 100 гэдэг бол минимум нь байна гэж ойлгож байна. Тэгээд максимумас дэше байгаа энэ 245 тэг ингээд нэг 5 ширхэг утга шүү дээ. Энэ 5 утга бол юу гэвэл одоо outlier буюу халагдсан утга нь хит ялгаа тавтах гэж ойлгож байна. Энэ утгуудыг бол ерөнхийдөө өгдлөөс ийм утгуудыг халагдсан утгуудыг өгдлөөс одоо цэвэрлэж тэ хасах ёстой байдаг. Өөрөөр хэлэх юм бол яагаад гэхээр нөгөө энэ халагдсан утгууд маань дунджийн тооцоонд одоо нөлөөлөд байдаг учраас ийм алдагдсан хит ялгаатай утгуудыг бол өгдлөөсөө цэвэрлэх хэрэгтэй байдаг байгаа. Тэгэхээр та бүхэн аль утгаа өгдлөөсөө цэвэрлэхэд мэдгүй байгаа бол box plot байгуулад энэ дээр гарчсан утгуудыг өгдлөөсөө цэвэрлчих бас болох юм байна гэж ойлгож байна.
За 150 гэдэг утга бол мэдэн утга байгаа. Энэ одоо голын бокс ба штэ. Энэ голын боксыг дундуур нь хувааж байгаа утга бол мэдэн утга байна. Тэгээ мэдэн утга нь 150 гэдэг бол юу гэсэн үг вэ гэвэл нийт хүмүүсийн одоо 50% нь 150 паундаас доош чинь. Тэ үлдсэн 50% нь 150 паундаас дээш чинтэй байна гэсэн үг. За 175 гэдэг бол 3 дугаар квартил буюу 75 дахь перцентил. А 130.5 гэдэг бол 1-р квартил буюу 25 дахь перцентил байгаа. Тэгэхээр 25 дахь перцентил гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэвэл нийт хүмүүсийн 25% нь 130.5 паундаас доош чинтэй байна гэсэн утга илэрхийлэл байгаа. За энэ болвол энэ тэмдэглэсэн байгаа зүйг бол дундж зүйг байна. За дундж чим бол 156.4 паунд байна гэдэг. За тэгээд энд график дээрээ дараад тэгээд энэ сонголтыг хийгээд үзэх юм бол show outlier points гэдэг чинь шүү дээ тий. Энийг авчих юм бол outlier утгуудыг бол графикт харуулахгүйгээр хасчихж байгаа. За буцаагаад ингэ сонгочих юм бол outlier утгууд гараад ирнэ. Энийг авчих юм бол дунд чиг нь одоо тий цэгээр тэмдэд ямар нэг юм дүрсээр тэмдэглэхгүй гэсэн. За авчих юм бол тэмдэглэхгүй гэсэн. Ингээд сонгочих юм бол гараад ирж байгаа. Зя. Өөрч одоо нэмж хэлэх зүйл бол алга байна. Тэгээ ерөнхийдөө одоо өвөглийн тархалтын тэгшмтэй байвал яадаг яг юм бэ гэвэл энэ бокс бол яг энэ хамгийн бага хамгийн их утга яг голлож байрлна. Тэгээд энэ медан нь бол яг түүнийг тэр боксоо яг хоёр тэнцээ өгсөг хавааж байгаа байдалтайгаар дүрслэгдэн. За box plot энэ дээр босоогоор дүрслэгдэж байна тий. Тэгэхээр box plot бол хэвтэй тий янз бүр байж болно. Тэглээгээ чанар өөрчлөгдөхгүй. За одоо би энийг хоёр бүлгээр ялгаж үзье. Одоо эрэгтэй болон эмэгтэй одоо хүмүүсийн хувьд би энэ жингийн box plot-ыг байгуулж үзье. За өмнөх сонголтоо хийхин тулд энэ товчлоор дараа chart builder дарчиж болно. За тэгэхин одоо би яах вэ гэвэл энд байгаа одоо clustered box plot те ангилсан box plot гэдгийг сонгоод за би энэ жингээ босоо тэнхлэх рүүгээ оруулаад за тэгээд хүйсээр ангилах гэж байгаа бол clustered x гэдэг сонголт руу би хүйсийг оруулаад дахиад хүйсийг би одоо энэ x тэнхлэх рүү оруулж байна. За ингээд окей дараа. Одоо ингээд харах юм бол эрэгтэй эмэгтэй болон эрэгтэй одоо хүмүүсийн хувьд box plot гараад ирсэн байгаа. Энийг copy as Microsoft Office Graph Object гэсэн сонголтыг хийгээд я ише паст хийчээ. За тэгээд өмнөхтэй адилханар те эдит хийх боломжтой. Энэ цэгүүд бол одоо түрүүн хэлсэнчлэн алсагдсан утгууд. За анхаарлаа дуусанд баярлалаа.